Намайг Ууганбаяр гэдэг. Намайг Энхтүвшин гэдэг. Наашаа харалдаа, тэр дисдэг юм яах вэ? Өнөөдөр олон улс 100 гаруй орон хамтдаа яг энэ сайн үсийн өдрийг тэмдэглэж байгаа юм байна. А тэмдэглэж байгаа ганц гол утга учир нь юу вэ гэхээр зүгээр сайн үс хийдэг хүн болгоныг сочилж байгаасай гэж хүсэж байгаа. Хамгийн олон сайн дурынхан элссэн байх. Одоо энэ ингээд байгаа бүх хүүхдүүд шүү дээ, тий? Бүгд дүүргийн хүүхдүүд. Дөрвөн хүүхэдтэй өрх толгоос нь Солонго гэдэг эмэгтэйд туслалцаа үзүүлж байгаа. За, ариун тамирын санаачилгатайгаар би ариун тамирыгаа би тайзан дээр гараад ирээсэй гэж хүсэж байна. Эмээгийн одоо тэр сургасан энэ зан үйл надад их нөлөөлдөг учраас 5 антай гэр өгч байгаа. Өчигдөр бас аав нь бүр хөдөөнөөс дархан хүртэл гэрийг нь ачиж явуулсан байсан. Өөрөө баяр хүргэе. Бидний гэр бүл гарч ирсэн. За, баярлалаа. Ротарактуудын төлөөлөл залуучуудын оролцооны сайн дурын байгууллага болох Celeb Rotaract клубээс төлөөлөж байна. Тэгээ өмнө нь нөгөө жил болгон нэмнээ хоёдог, одоо буянт малын одоо яг одоо малчны ходонд төлийн дуу цангиж байгаа энэ үед манай охидууд ялангуяа яг дулаан нэмнээ хоёж малчны ходонд хүргэж өгдөг. Зарим үед мөн улаан загалмайн цуваагаар дамжуулж өгч явуулдаг байсан. Онцгой байдлын цуваагаар дамжуулж өгч явуулдаг байсан. Тэгээд бас одоо би нөө даах хэмжээгээр төлөөлөл болгоод аваад ирсэн. Тэнцээ зогсоол дээр машинд байгаа. Тэгээ улаан загалмайханд хүлээлгэж өгч байгаа. Баярлалаа Ротарактынхандаа. Яг талархал сурах хэрэгтэй. Талархал хүмүүнлэгийн үйл ажиллагааг дэмжсэн та бүхэнд талархал илэрхийлье. Хүмүүнлэгийн улсын хамтдаа Монголын улаан загалмай нийгэмлэг хүүхэд залуучуудын хөдөлгөөн Сэлб Ротаракт. За, баярлалаа. Хаавал дүүргийн улаан загалмайгийнхан, за дээрэс нь боловсролын их сургуулийн бүлэг оюутнууд санаачилж нийлж энэ өр хайр гэрт өргөө цагаан гэр барьж өгч байгаамаа. Сайн дурын үйлс хийхээр ер нь ядарна гэдгийг мэддэггүй ш. Айгүй гоё мэдрэмж авдаг. Сайн дурын үйлс гэдэг чинь болохоор хүнийг ердөө дандаа баярлуулж байдаг болохоор айгүй сайхан мэдрэмж авдаг. Ядарна гэдгийг бол мэддэггүй. Намайг Солонгоо гэдэг. Манай бол 6 нөхөр дөрвөн хүүхдийн хамт амьдардаг. 3 сарын сүүлээр энэ айл шатчихлаа гээд бид нарт. Ямар ч одоо хувцас хунар байхгүй, идэх хоол байхгүй, хүнд байна гээд хорооны засаг дарга Цацрал Туяа гэж хүн ирж бид. За, Цацрал Туяа эгчийг бас дуудчих. Тэгээ энэ дээр бас өөрөө гар бие оролцоол явж байна. Цацрал Туяа эгч ээ. За, даргаа хүрээд ирээрэй. Би бол эгчээ л гээ явна. Би бол дарга марган та нарт надад ерөөс хамаагүй. Би бол яг хувь хүн талаас нь эгчээ л гээ яваад байгаа ш. За, сайн байна уу та? За, сайн байна. За, танд баярлалаа. За, тэгээ яри. Тэгээд 3 сарын өмнө. Туяа дарга бидэнд хандаад. Улаан загаал маань хүмүүнлэгийн байгууллага хүмүүст тусалдаг гээд. Тэгээ бид нар яг тухайн үедээ таны тус бусдад инээмсэглэл гэдэг аян зохион байгуулсан байсан. Тэр аяны хүрээнд ирсэн хувцас хунар, хичээлийн хэрэглэл, ариун цэврийн хэрэглэл ер нь бол нэлээд хэдэн хайрцаг хувцас хунар хүүхдийн насных нь тоогоор аль болох энэ таарах болов гэснийгээ л ингээд хүүхдүүдэд нь илгээсэн. Яг бид нар энэ айл шатаж байхад нь бол цагдаатайгаа тий шатаад яг дуусч байхад нь бас цагдаатайгаа ирээд нөхцөл байдлыг үнэлээ явсан байгаа. Тэгээд тэр яг шатаал тэрнээс нь хойш л ерөөсөө эрчимтэй л одоо хэсгийн ахлагчаа дагуулад улаан загалмайгаар ороод ер нь болох боломжийн бүх л газруудад өргөдөл бас цохож өгсөн байгаа. Тэгээд хамгийн гол нь энэ хүн маань бас одоо нөгөө галын дүгнэлт гардаг. Галын дүгнэлт гарахаар цахилгаанаас л бас ер нь тэгээ ихэвчлэн тэгж байгаа л даа. Одоо ийм хэдэн сард билээ? 3 сарын 20-нд. 20-нд юм уу. Тэгээ яг нөгөө өдөр чинь аягүй тийм салхитай өдөр байсан. Тэгээд яг хоо иргэн маань бол хүүхдүүдэд хоол хийж өгчөөд аваа гарах гэж байсан чинь бас яг гэртээ байж хүүхдүүдээ авч гарч таарсан байгаа. Тэгээд бол бас юм жоох хүүхдүүд чинь тий гарч марахад хэцүү. Тэгээд одоо бид бол яг хоо харьцангуй бас бүхий л зүйл дээр одоо улаан загалмайтайгаа хүмүүнлэгийн байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. Төгсөгдөж Тэр шиг хоёр талаар нь ингэж оруулах гоё. За, бүгдээрээ энэ охиныг бол сайн мэдж байгаа те. Сая юу хийж, юу бүтээснийг нь бүхэлд нь нэг орон гэргүй гэр бүлд сайхан сэтгэлтэй аав, ээж, ах, дүү нарынхаа нэрийн өмнөөс тэгээ өөрөө санаачлаад сургуулийнхаа хүүхдүүдтэй хамтдаа чи маш сайхан үйлс хийсэн. Маш гайхалтай хүмүүнлэгийн ажил хийсэн. Тийм ээ? Тэгээд энд чинь тэр гэр бүлийн нэрийн өмнөөс талархлаа илэрхийлье. Бас Монголын мянган мянган сайн сэтгэлтэй хүмүүсийн өмнөөс баярлалаа. Тэгээд би чамд нэг шагналыг дамжуулж өгөх үүрэгтэй. Ингээд Монголын улаан загалмай нийгэмлэгээс хүмүүнлэгийн үйлсэд идэвхтэй оролцож үе тэнгийнхээ одоо хүүхдүүдийг манлайлсан тул тусч хүүхэд тэмдгээр шагнаж байна. Төгс Эрдэнэ овогтой ариун тамир таныг. За, баяр хүргэе. Тэгээд олон сайхан үлгэр жишээ болсон ийм гоё хүмүүнлэгийн ажлыг дахин дахин хийгээсэй гэж хүсэж байна. Гэхдээ би чамаар бүр үнэхээр бахархаж байгаа. Үнэхээр мундаг чиний санаачилсан тэр зүйл бол үнэхээр мундаг байсан. Тэгээд манай бас улаан загалмай нийгэмлэгийн гишүүн шүү дээ, тий? За, тэгээд олон сайхан залуучуудыг энийг ярьж байгаарай. Олон сайхан залуучуудыг уриалж манлайлаарай за. За. Тэгээд энэ хооронд нь бас гоё залуучуудаа уриалж. За, ингээд өөрийнхөө үеийн нийт оюутан залуус бүхэндээ өөртөө байхгүй зүйлээр биш өөрт байгаа бүхнээрээ бусдад туслаарай. Тэгээ сайн үйлс болгон үлгэр болтугай гэж уриалмаар байна. Аа, баярлалаа. За, баярлалаа. За, ингээд танд энэхүү тэмдгийг бахархалтайгаар зүүж өгч байгаадаа бас би өөрөө баяртай байна. Тэгээ таны хийсэн зүйлийг сая олон мянган хүн үзсэн. Тэгээд ийм олон сайхан сэтгэлтэй бүр бодсныгоо хийж чаддаг, хэрэгжүүлж чаддаг залуучууд их байгаасай гэж хүсэж байгаа. Та нар чадна. За, тэгээд бас дахиад бэлэг байгаа. Ингээд танд гарын бэлэг дотор нь маш гоё номнууд байгаа, толь бичиг байгаа. Тэгээд боловсрал судлаачаар сурж байгаа тий. Сайн биш үү. За, энэ болохоор таны сайхан сэтгэл яг энэ арвай будаа шиг үргэлж ариун байх болтугай гэж бэлгэшээж байгаа. Тэгээ энийг бас манай нэвтрүүлэгт орсон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд эцэг эхчүүдтэйгээ хөдөлмөрийнхаа багштай нийлж байгаад ийм гоё бүтээлийг хийдэг. Энэ вар сонинхоор хийсэн шүү. Тий, гараар хийсэн бүр. За, ингээд танд сайн сайхныг хүсье. Танай гэр бүл аав ээжд чинь. Тэгээ ээж чинь нэгдүгээр одон авч байгаа сурагтай байсан тий. Монголын үрс маш олон болох болтугай. Сайхан үйлс дэлгэрэх болтугай. Баярлалаа. Улаан загалмай холбоондоо баярлалаа. Гэр бэлгэлсэнд нь баярлалаа. Би алдахгүй. Бидний хүсэл унтрахгүй.